Авлигатай тэмцэх газар улс руу хууль хяналтын байгууллагын хүрээндх авлигын талаарх төсөөллийн судалгааг 2008 оноос хойш 8 дугаараа зохион байгуулад байна. Одоогийн байдлаар улс руу хууль хяналтын байгууллагын хүрээндх авлигын талаарх төсөөллийн 2015 оны судалгааны тайлан эцэслэн гаргажээ. Улс руу хууль хяналтын байгууллагын хүрээндх авлигын талаарх төсөөллийн 2015 оны судалгааны дүн 365 гэсэн үзүүлэлтэд гарсан нь өнгөрсөн оны түвшингөөс 0.7 пунктээр өссөн үзүүлэлт байна. Өөрөөр хэлбэл манай улстайхаа улс төрийн авлигын хэмжээ өнгөрсөн оны түвшингөөс бага зэрэг нэмэгдсэн болохыг энэ үзүүлэлт илэрхийлж байна. Төр албан зөвлөлөөс сангийн яамны төрийн нарийн бичгийн даргаыг тодруулах сонгон шалгаруулалтыг энэ сарын 16-нд зарлжээ. Бүртгэл ирэх сарын 17-ны хүртэл үргэлжилж 18-нд шалгалт авагдах юм байна. Засгийн газраас ирүүлсэн захиалгаар энэхүү ажлын байранд өрсөлдөх иргэнд санхүү эдийн засгийн мэрэгжилтэй байх, төрийн албанд 15 болон түүнээс дээш жил, үүнээс санхүүгийн салбарт 10 удирдах албан тушаал 5-аас доошгүй жил ажилласан байх зэрэг шаардлага тавигдчихэ. Дээрх шаардлага хангаж байгаа иргэд төрийн албаны зөвлөлд хандан бүртгүүлж өрсөлдөх боломжтой юм а. Мөн төрийн албаны зөвлөл энэ сарын 29-нд боловсрол шинлухан спорт яам эрчим хүчний яамны төрийн нарийн бичгийн даргын ажлын байранд өрсөлдөхөөр бүртгүүлж байгаа иргэдээс шалгалт авах оролцоо. Эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн даргыг сонгох сонгон шалгаруулалт шүүхээс ирүүлсэн шийдвэртэй холбогдож төр хойшлоод байгаа юм. Одоогоор сангийн яамны төрийн нарийн бичгийн даргад тус яамны газрын дарга нэм эрчим хүчний яамны төрийн нарийн бичгийн даргад улсын хурлын гишүүн цогцолмаг нөхөр Сарынжов боловсрол сайн шинлухааны яамны төрийн нарийн бичгийн даргад жүжигчин Амар Сайхныгч Баяр Сайхны нэр яригдж байгаа гэлээ. Мэргэжлийн элт ерөнхий газраас эмбио бэлтгэлийн урьсан сэргийлэх хяналт шалгалтыг энэ сарын 12-наас 16-ны өдрүүдэд улсын хэмжээнд хийжээ. Тус шалгалтанд 207 эмийн сан 40 эм ханган нийлүүлэх байгууллага, 2 эмлэгнийт 247 байгууллага аж ахуй нэгжийг хамруулсан байна. Урьдчилсан сэргийлэх хяналтын явцад хэрэглэх хүчинтэй хугацаанд дууссан 24 нэрийн эмийн бүртгэлд бүртгэгдээгүй 56 нэрийн 3524 ширхэг, хаяг шашгоны зөрчилтөд 43 нэрийн 1137 ширхэг эм биологийн идэвхт бүтээгдэхүүнийг илрүүлжээ. Эдгээрээс нэг асуудлыг цагдаагийн газар шилжүүлж нийт 124 нэрийн эм бүтээгдэхүүнд улсын байцаагчийн 26 авт үйлдэн хураан авсан байна. Энэ сарын 22-ны шөнө эрүүгийн цагдаагийн газар хар тамхитай тэмцэх хэлцээхэн ажиллагаа явуулсан байна. Энэхүү ажиллагаагаар хар тамхи худалдан борлуулдаг худалдан авсан 8 хүнийг баривчилжээ. Сүүлийн хэдэн жилийн дотор хар тамхи болон мансууруулах бодисд донтогчдын тоо ихсэж, цаашлаад гемтэргийн золиос эзэн холбогдож болох нь буурахгүй байгааг цагдаагийн ерөнхий газрын олон нийтэд харилцах албанаас анхааруулан сэрэмжлүүлж байна.